Hi guys. Уран чимэг байна. Маш удаан бичлэг хийгээгүй дээ. Sorry. Одоо энэ удаагийн бичлэгээр гоё сонирхолтой бичлэг байх болно. Энэ удаагийн бичлэгээр бас улаан хайрцгаа танилцуулах болно. Энэ хайрцаган дотор их сонирхолтой юмнууд байгаа. Ялангуяа ээмэгний цуглуулга та нарт энэ бичлэгээр маш их харуулах болно. Одоо маш их ээмэг байгаа. Тэгээд зүгээр зэс, тэгээд мөнгөн ээмэг гэж зөндөө ээмэгнүүд байгаа. За, одоо бүгдээрээ бичлэгтэй орцгооё. Та нар сайн уу? Би сайн. За, би маш удаан бичлэг хийгээгүй. Яагаад гэвэл зуны туршилттай байсан. Тийм болохоор хийгээгүй гэдгийг хэлье та нарт. Одоо бүгдээрээ энэ хайрцаган доторхыг өөрсдөө. За, энэ дотроос хамгийн хөөрхөн, хамгийн гоё хайрцаг доторх нь энэ том хайрцаг энэ байна. Энэ болохоор резин ингээд хөөрхөн туулааны зурагтай ийм резин байна. Ингээд асгуул би танд буцаад хийж үз харуулахгүй шүү дээ. Энийг бас ингээд хураагаад тавьчихна. За, одоо бүгдээрээ энийг асгацгаая. Эхлээ жоохон камер доош тулчихъя. Ингээд асгуул. Одоо бүгд өнгө өнгөөр нь ялгацгаая. Тулаа. Тийм. Хэзээ ялгаж дуусна. Харин хэзээ ялгаж. Энэ юу вэ? Хар цай. Дотор нь шар тос. Одоо яана? Үгүй юу дээр шар. Энэ юу вэ? За, би улаан өнгө ингээ ялгаж дуусч байна. Одоо бараг одоо цөөхөн л үлдлээ. Энэ дотор бас өнгө өнгө их гэхэд хар өнгө байна. За, одоо ингэж боллоо. Энэ дотор нэг ч бол хар өнгө, улаан өнгө байхгүй. Одоо ингээд улаан өнгө ийм их байна. Ийм байна. За, одоо бүгдээр бас ягаан өнгийг ялгацгаая. Харваас ягаан өнгө нь аймаар их харагдчихна. Одоо бүгдээр ягаан өнгийг ялгацгаая. За, би ингээд ягаан өнгийг одоо ялгаад дууслаа. Ингээд харж байгаачлан ингээд улаан ягааныг ялгаад дууссан. Одоо энэ болохоор хөх, хар, шар гурван өнгө үлдсэн байна. Би эднийг одоо ялгачаад та нарт буцаад эргэн харуулъя. Манайхаа миний бодлоор ингээд бүгдийг ялгачлаа. Ингээд энэ улаан өнгө биш ээ, ягаан өнгө. Тэгээд энэ улаан өнгө, энэ хар өнгө, энэ хөх өнгө, энэ шар өнгө. Одоо та нарын бодлоор аль нь хамгийн их бэ? Миний бодлоор энэ ягаан өнгө хамгийн их нь байна. Хамгийн бага нь энэ хөх нь байна. За, бүгдээрээ буцаад одоо эрзэн биш, өөр бичлэг рүү орцгооё. Бүгдээрээ эднийг өнгө өнгөөр ингээс энд нь саванд нь ялгаад хийчихье. Эхлээд хамгийн их өнгө болох ягаанаа хийцгээе. Энэ уул нь өмнө нь ирэхдээ багтсан багтаж л ирсэн, одоо бүгдээрээ багтаана. За, гэс ингээд ягаан өнгөтэй хийчихье. Ер нь ингээд саванд нь хийх маш амархан шүү дээ. Ямар ингээд ялгаад суугаад байгаа юм. За, дараа нь дараачийн өнгө болох хар өнгө хийцгээе. Хар нь дараачийн өнгө гэж бодож байна би. Ер нь дараачийнх нь гэж бодож байна би. За, хар өнгөнд хийчихлээ. Одоо бүгдээр дараачийн өнгө болох шар өнгө хийцгээе. Шар өнгийн дараа улаан өнгө орно. Энэ улаан өнгө дараачийнх нь өнгө. Тэгээд хамгийн бага өнгө болох хөх өнгийг хамгийн сүүлд хийх болно. За, ингээд дүүрчлээ. Одоо бүгд заал хөх өнгийг багтаана. Ингээд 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 за, юу ч гэсэн багтлаа. Эрдэнийг ингээд дараа л бүр багтаал. Тэгээд нь болохоор бүгдээ таглацгаая. Йоо, идчихээн. За, ингээд болчлоо. Одоо хийцэн одоо буцаад улаан сав руу орцгооё. Дараачих болох миний яв ягаан сам байна. Тийм үсээ самцгаая. Та нарын анзаарч байгаачлан би үсээ тайруулсан. За. Одоо буцаад дараа нь хар боодог гарч иж энэ хамгийн дуртай хар боодог. Тэр энэ туулайнд гоё бод зүүлт хийцгээе. Аймаар гоё бүдүүн зүүлт хийчлээ. За, дараачих болох цагаан боодог гарч иж байна. Этгээтэй цагаан боодог. Би ми зангиал гэсэн үг дээ. Бороо ороод байгаа. Юу нь гарсан байна. За, одоо буцаад орцгооё. За, Эмийн сав гарч ирж байна. Эмийн савыг хамгийн сүүлд танилцуулна. Өө, за, бороо. Дараа нь. Вазелин гарч иж байна. Вазелин. Цагаан өнгийн вазелин байна. Цагаан өнгийнх нь вазелинд би харшилтаа. Тэгээд шар өнгийнх нь вазелин болохоор би харин арай гайгүй гэдгийг цагаан нь Уугай. Цагаан өнгийнх нь аймар сонин юм билээ. Ээж, би цагаан өнгийнх нь юунд харшилтаа тий. Намайг эдгээд бүр улам болгоод идэг тийм цагаан өнгийнх нь. Тэгээд дараачих нь болох хоёр цагаан бод гарч иж байна. Одоо ингээд хичээл ороод дөнгөж 7 хоног болж идэл тарваган тахал өвчин гараад бид нар ингээд цахимаар хичээлд орж байна. <laughs> Дараачих болох мөнгө охины баярын хонх байна. За, одоо бүгд тэр энэ хайрцаг ингээл дууссан. Хоосон. За, дараа нь хамгийн сүүлд энийгээ танилцуулна шүү дээ. Зөндөө юм байгаа. Ингээд яагаад шар өнгө, шар хар өнгөтэй аймар гоё. Энэ мөнгөн гоё яагаад. За, ингээд бид бүгд цгаая. За, ингээд бичлэгийг буцаа жоохон туршлуулад. Хамгийн эхэнд дарах лабубу, жижигхэн лабубу гарч ирж байна. Лабубу гарч ирж байна. Дараа нь болох ийм бөөрөнхий ээмэг гарч ирж байна. Зүгээр нэг ээмэг, мөнгөн ээмэг биш. Нэгт ээмэг, бөөрөнхий ээмэг ийм. Дараагийнх нь бас аймар гоё мөнгө юм шиг харагддаг. Цэцэгтэй зүгээр юу зис ээмэг. За, ингээд боллоо. За, дараа нь ийм гинж гарч ирж байна. Ороо цэцсэн байна. Миний юу гинж юм уу? Биш. Миний гэж орооцолдсон энэ би энийг тайлж чадахгүй байгаа. Тасчаагүй юм газ. Тастаагүй. Миний гинж болохоор энэ энэ. Ээж маань авч өгсөн. Гинж нь орооцолдсон болохоор нөгөө нэг бүгжнийх нь ингээд урд талынх нь юу нь унтсан. Тэгээ бохгүй. Ээмэг нь болохоор нэг нь олцсон тий. Хаана байгаа юм бэ? Хаана байгаа юм? Одоо тэрийг хэвчээ мэдэхгүй. Дараа өссөн өний улаан. Үнэ. Дараа нь болохоор ийм хөөхөн ээмэг гарч ирж байна. Жижигхэн. За, ийм. Дараа нь болох инээдтэй миний хамгийн инээдтэй ээмэг болох зэсэн. Тэгснээ аймар инээдтэй таавчхан. Таавчхан ээмэг. Намайг таавчхан өмсөх дуртайг мэдж байгаа юм шиг. Энэний нэг нь болохоор одоо тэр миний юун дотор байгаа. Аа. Дараагийнх нь болох бас энэ юу ямар ээмэг юм? Энэ бас хөөрхөн ээмэг. Бас л зэс юм шиг байгаа. Дараагийнх нь болох зүгээр нэг алтан өнгөтэй бас ийм ээмэг байна. Манай эмээгийн ээмэг. Нэг нь эмээ. Эмээгийн эгч нь бас зүүдэг юм билээ. Бөөрөнхий. Бас аймар том ээмэг юм лээ. Дараагийнх нь болох Hello Kitty-тэй ийм унждаг ээмэг. Ийм унждаг ээмэг байна. Мөнгөн ээмэг. Шүү манайхаа. Энэ бас мөнгөн зүйлт. Тэгээд бас энэ бас мөнгөн буга байна. Дараагийнх нь болох юм ганц өрөөсөн ээмэг тийм хөөрхөн тэгсэн цэцэгтэй. Ээмэг. Дараагийнх нь болох юм жижигхэн бүр жижиг ээмэг байна. Ингээд харуулъя. За, ингээд харлаа. Одоо ингээд хамгийн сүүлийнх нь болох сэмний ийм жижигхэн юм гарч ирж. Дараа нь ингээд ээмэгнүүдийн ард хийдэг жижигхэн нөө төмөр нь за одоо ингээд дууссан. Одоо надаа ээмэгнүүдэд тооцоолцгооё. Нэг дахь ээмэг, хоёр дахь болон сонин үнэтэй таавчхан ээмэг. Ингээ хоёр дахь ээмэг. Эмээг эмээ эгч зүүдэг бас энэ гурав дахь ээмэг. Дараагийнх нь миний дуртай дөрөв дахь ээмэг. Дараа нь болохоор ийм хөөрхөн жижиг ээмэг тав дахь нь. Тэгээ бас Hello Kitty-тэй миний хамгийн дуртай ээмэг болох 6 дахь. Энэ болохоор. Дараачих нь болох ийм хамгийн эхэнд танилцуулсан ээмэг болохоор бүр их ийм долоо дахь нь. Энэ найм дахь ээмэг нь ийм цэцэгтэй ээмэг. Дараачих нь за энэ хоёрыг бараг хослуулсан ч болно доо, энэ аймар хөөрхөн гэж байгаа л. За энэ хоёр. Тэгээ 9 дахь ээмэг, 10 дахь ээмэг. Тэгэхээр дараачих нь ийм гинж. Ийм юмнууд байна. Би энэ юу юм бэ? Ла бу бу, ла бу бу, суудаг ла бу бу. За миний дараах нь бүгд юу нь унасан? Урд талынх нь шигтгээ. Дараачих нь миний гинж. Гинжээ орож зүлжүүлж тайлж чадахгүй байгаа. Ийм тэгээд лабубугээ хийцгээе. Ийм харагдаж байна ер нь. Одоо бүгд улаан хайрцаг хаацгаая. Одоо бүгдээрээ ийшээгээ хийцгээе. Буцаад. За хамгийн доор байсан зүйл бол мөнгө хонх маань энэ хонхоо хийцгээе. Ингээд хонхоо хийлээ. Ингээ хонхны дараа хоёр боодог байсан. Энэ хоёр боодог. Энэ хоёр боодог хоёр эмэгтэй хийцгээе. Дараачих болох ийм бас бодог. Дараа нь бас ийм ягаан бодог. Дараачих нь бэдлийн. Дараа нь ийм туулай маань энэ би ганц юм танилцуулаагүй. Дотор нь бас ийм хумсны тогсон. Тэгээд ийм сан санаа хэсэг ингээд за ингээд энэ ингээд дууслаа. За ингээд миний бичлэгийг үздэг та бүхэндээ баярлалаа. Баяртай.